Цагнуулын байгууллагаас 1940 онд Хятадын Шинжаанд явуулсан ажиллагаа. Тагнуулын байгууллагын 100 жилийн ойд зориулсан энэ удаагийн дугаартаа Монгол улсын тагнуулын байгууллагаас дайны жилүүдэд Хятадын Шинжаан мужид зохион байгуулж байсан тагнуулын үйл ажиллагааны талаар өгүүлж байна. 1931-1932 онд Шинжааны Уйгур, Торгууд, Хасаг зэрэг үндэстэн ястнууд тусгаар тогтнол эрхчлөөнийхөн төлөө бослого тэмцэл өрнүүлснээ дүнд ёс төдийч тус мужид бүгд найрамдах засаг тогтсон байна. Гэвч 1932 оноос эхлэн Гоминданы хятадууд өөрийн цэрэг тэр тусмаа хуйхуй цэрэгэ Шинжаанд нэвтрүүлэн тус мужид түрмгиллэн идэвхжүүлэн улмаар 1933 онд Шинжааны тусгаар тогтнолыг устгасан байна. Иймд Шинжааны зарим хэсэг тухайлбал Алтай, Кулжа, Ил Тархтай зэрэг нутгаар амьдран суудаг Хасаг, Торгууд, Уйгур зэрэг ястнууд өөрсдийн ноёд төшмөдийн удирдлагаар Гоминданы Хятадын эсрэг бослого тэмцлийг 1940 оноос эхлэн өрнүүлэх болжээ. Эдгээр бослого тэмцлэг гоминданчууд цэргийн хүчээр дарж байсан тул 1941-1943 онд олон зуун босогчид нутгаасаа дөрвөн манай улсын хилд нэвтрэн ирэх хэсэг бүлгээрээ уул хадаар бүгэх ямар ч зохион байгуулалт удирдлах чиглэлгүй тэнэвчлэх улмаар дээрэм тонуулхийн амьдарч хэл хязгаарын байдалд аюул занал учруулах болжээ. Энэхүү нөхцөл байдлаас шалтгаалж Монгол улсын засгийн газраас бослого тэмцэл гаргасан Шинжааны олон үндэстэн ястнуудын хүчийг нэгтгэх Гоминданы Хятадын түрмгийн эсрэг эрхчлөө тусгаар тогтнолын хөдөлгөөнийг нь дэмжин өрнүүлэхийн тулд тэдэнд тусалж дэмжих бас хүү хил хязгаарынхан аюулгүй байдлыг хангах зорилго тавьсан юм. Энэ зорилтыг биелүүлэхийн тулд Шинжааны цаг үеийн байдлыг судлах, хэл залгаа иргэдийн байдал, тэдний толгойлогчдыг тодруулах, тэдэнтэй харилцаа бүхий өөрийн орны иргэдээр дамжуулан бослого тэмцлийн удирдагч нартай холбоо тогтоож, Шинжаан дахь тэмцлийг өргөжүүлэх, тэднийг зэр зэвсэг холбоо хэрэгсэллээр хангах төлөвлөгөөг үе шаттай гарган хэрэгжүүлэхээр болсон юм. Энэ арга хэмжээний ихэнд 1943-1944 оны өвлийн хүндэрсэн цаг үед Алтайн хасгуудын хэд хэдэн овог өрх айлуудыг Монголын нутагт өвлжүүлэн Хөх тохой болон Шарсум зэрэг газруудад босогчдын зарим хэсэгт зэвсэг олгох арга хэмжээ авчээ. Үүний дотор хасгийн босогчдын удирдагч Оспантай 1943 оны 10-р сарын 5-нд уулзаж холбоо тогтоох ажлыг тагнуулын шугамар анжилттай зохион байгуулсан билээ. Энэ уулзалтаар тохиролцсон гарын үсэг зурсан асуудал нь хоёр тал эв найрамдалтай харилцаа тогтоо. Алтайн хасгийн босогчдын байгууллагаас өөрийн үндэсний эрхчлөөний төлөө явуулж буй тэмцлийг Монгол улсын зүгээс талархан хүндэтгэн. Монголын талаас босогчдод өсөлтийн дагуу бараа таваар буу зэвсгийн тусламж зохих хэмжээгээр үзүүлнэ. Хэрв хэрэг тохиолдвол босогчдын гэр бүл ба өөрсдийг нь Монголын нутагт байрлуулж болно. Босогчдод биед туслалцаа үзүүлэх байнгын харилцаатай байх зорилгоор манай талаас төлөөлөгч, гүйцэтгэгч, байлдагч 40-50 хүн босгчдын штабд суулгах бөгөөд хэлэлцээг нийтэд дэлгэхгүй нууцлана гэж заасан байна. Энэ уулзалтаар босгчдод бэлэг болгон Орс Винтов 27, Сум 2600, Мавзрбу 10, Бусбара 600 метрийг бэлэг тусламж болгосны дээр Оспанд өөрт нь Англи хийцийн автомат буу нэгийг 1000 ширхэг сумны хамт өгөхөд Оспан манай талд 82 тонны адуу хэвс 8, алт 137 грамыг бэлгэлсэн байна. Оспан нутагт очисны дараа Алтай хасгийн олон хошуудын нэр хүндтэй хүмүүс овог отхын толгойлогчдыг уринзалж, Монголтой харилцаа тогтоосон баярыг өргөн тэмдэглэж, грэнд заасан ёсоор нууцлан гэсэн заалтаа зөрчсөн ч энэ нь өөрийн тэмцэлд хасгийн болон бусад ястнуудын олон хошуу нутгийн иргэдийг нэгтгэх гэсэн оролдлого болсон байна. Энэ арга хэмжээг цаашид шатлан өргөжүүлснээр Шинжаан дахь эрхчлөө тусгаар тогтнолын төлөө Уйгур, Торгууд, Хасаг, Уранхай зэрэг үндэстэн ястны бослого хөдөлгөөнийг дэмжих ажлын анхны зорилтууд биелэгдэж, цаашид Шинжаанд байрлсан Гоминданы Хятадын цэргийг устган хөөн гаргах дараагийн арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлэх боломжтой болжээ. 1944 оны 6-р сарын 20-нд Ховог сарын нутагт
торгууд хасаг үндэстэн эстнуудын хятадын дүрмгийлийн эсрэг бослогыг орлон сүйтгэх ажилдаа хослуулан гаргахаар Ховд аймгийн Булган сумын торгууд иргэдээс бүрдсэн тусгай группийг хил давуулан илгээв. Мөн группт туслах хэсгийг Ховг сайрын торгууд иргэдээс 20 хүнийг шилж бэлтгэлийг ханган зэвсэглээд бүрэлдэхүүнд нь багтаасан байна. Түүнчлэн энэ групптэй хамтран ажиллах хасаг иргэдээс бүрдсэн 120 хүний бүрэлдэхүүнтэй отрядыг Оспаны босогчдоос бүрдүүлж, зөвлөхөөр нь зөвлөлтийн тагнуулын ажилтан Курман шиг томилон ажилуулсан байна. Энэ групп 1944 оны 7-р сарын 6-нд Ховг сайрт очиж заагдсан газарт байрлан эзлэн нутгийн идэвхтэн нарын тусламжтайгаар торгууд иргэдийн дунд ухуулах сурталчилгаа өрнүүлэн улмаар нутгийн 14 торгууд сумын 10-т нь бослого гаргуулжээ. Мөн эдгээр сумдаас сайн дүрэн үндсэн дээр ирсэн 200 гаруй иргэдийг өөрсдийн цэрэг тагнуулын ажиллагаанд татан оролцуулжээ. Энэ үед Оспаныхнаас бүрдүүлсэн нөгөө отряд Алтай аймгийн Зэмунай хошууны төвдөх Гомданы хятадын цэрэглүүд довтлон хошууны төвийг чөлөөлсөн байна. Мөн Шинжааны төв рүү явдаг замын дагуух гүүр холбооны станц зарим замын пунктуудыг дэлбэлэн устгаж, ил тарвахтайгаас хятадын цэрэгт хүч нэмэгдүүлэхээр ирж байсан 21 машин бүхий цэргийн цуваг отон устгаж, хятадын цэргийн 31-18 20-дугаар морд хороодыг бүссэн дарж, улмаар энэ арианоос хятадын цэргийг хөн гаргажээ. Иймхүү Ховг сарын торгууд нутгийг хятад цэргийн мэдлээс чөлөөснөөр цаашид Шинжааны бусад нутагт бослох хөдөлгөөн зэвсэгт тэмцэл өрнөн дэлгэрэх бололцоог бүрдүүлжээ. Шинжааны нутагт өрнөсөн тусгаар тогтнох хөдөлгөөнд дэмжлэг үзүүлэх зорилгоор 1944 оны 9-р сард манай тагнуулын байгууллагаас зохиосон өөр нэг арга хэмжээ бол уг нутгийн Мүлэхэ хошуунд амьдардаг хасаг Чантуу иргэдийн нэр хүнд бүхий удирдагч нартай холбоо тогтоон нутгийн иргэдийг Оспаны босогчдтай хүчийг нэгтгэн Шинжааны төв Үрэмч хамгийн чиглэлээс ирүүлж буй Гомданы цэргийн зам тээвэр харилцаа холбоог таслан устгах явдал байлаа. Энэ арга хэмжээг Ховд аймгийн Булган сум дахь тагнуулын тасгийн хүчийг ашиглан явуулсан ба тус аймгийн Үйнд сумын 18 хасаг иргэдээс бүрдсэн группийг Мүлэхэ хошуунд илгээж нутгийн гүнд байрлуулсан байна. Тэд энд байрлах хугацаанд хасаг Мухтар хааны толгойлсон 100 орчим өрхайл Аралбай, Өрөстөм, Мухтай нарын үдирдсэн 500 хот айлын 2000 гаруй хасаг иргэд Оспаныг үдирдэж буй бослох хөдөлгөөнд нэгдэх зорилготой тогтоон харилцаа тогтоох ажлыг амжилттай хэрэгжүүлжээ. Манай тусгай группийн явуулсан ухуулах сурталчилгааны дунд тэдний гол толгойлогч нар болон тэдний нэр хүнд нөлөө бүхий 30 гаруй хүнтэй уулзаж тохирсноор бослогыг нэгэн зэрэг 1944 оны 9-р сарын 23-нд эхлүүлж Аралбай, Мухтар хаан, Өрөстөм, Кумар хаан, Сарсанбай нараар удирдуулсан босгчдын 510 хот айлын 1000 гаруй өрх айлыг манай улсын хил байдаг богдын харгайтад нүүлгэн авчирч Оспаны босгчдтай нийлүүлжээ. Нүүдэлчдийн аюулгүй байдлыг хангахаар Оспаны босгчдын нэг капасаар ахлуулсан отряд замын турш хамгаалан ажиллажээ. Энэ үед манай тагнуулын байгууллагаас илгээсэн отряд Мүлэхэ хотод байрлсан хятад зэргийн хяналтын 3 баазыг довтлон тэнд хадгалагдаж байсан акт мордийн тэжээл, түлш, хүнс, орон байрыг устгаж, хотод байрлсан 400 хүнтэй хятад зэргийн ангийг шинийн цагаар довтолж 10 гаруй хүнийг устган 11 чантуу зэргийг олзлон авсан ч цанжоос хэдэн зуун хүнтэй хятад зэрэг хүч нэмэгдүүлэн ирж, манай илгээсэн группуудыг бүссэн авахыг оролдох үед тулалдаана зогсоон ухрахтаа Мүлэхэ цанжин хоорондох утсан харилцааны 20 орчим шонг буулган устгаж замын хоёр талын жижиг гүрийг дэлбэлэн сөнөөсөн байна. Иймхүү манай тагнуулын байгууллагаас илгээсэн группууд тавигдсан үүрэг зорилтоо зохиосоор биелүүлээд мөн оныхаа 11-р сарын 2-нд нутагтаа буцан ирсэн байна. 1944 оны 10-р сарын 25-нд дотоод явдлын яамны орлогт сайд дүнхэрж яв зөвлөх Артаманов нарын шийдвэрээр 60 хүнтэй тусгай группийг өрд нь хэсэг ахлан ажиллаж байсан туршлагатай дүгрээр ахлуулан Сонж хотын чиглэлд илгээсэн байна. Энэхүү групп Өрөмч, Сонж хотуудын хоорондох засмал замын дагуух Сантай, Жимсайр зэрэг жижиг тосгондох цагдаагийн болон цэргийн салбаруудыг устгаж, харилцааны шугам, пункт, гүүр, худаг зэргийг дэлбэлэх нутгийн торгууд иргэдийн удирдагч нартай холбоо тогтоон тэднийг Монгол нутагт нүүлгэн ирүүлэх даалгавраа явсан байна. Тэд батлагдсан төлөвлөгөөний дагуу үйл ажиллагаагаа нууцлан Сонж нутгийн хасаг торгууд иргэдээс гаргаж байгаа бослох хөдөлгөөний улмаас нутгийн иргэдээс явуулсан хорлон зүтгэх ажиллагаа гэж хятадын талд ойлгохдоор ажиллаж
сонж хотын ойролцоо байрлсан байна. Дүүр гүрүүпээ 5 жижиг хэсэг болгон тус бүр тодорхой үүрэг хүлээлгэжээ. Үүнд амар заягийн ахалсан хэсэг Сантай Жимсайр тосгоны ойролцоох торгууд аймагуудтай холбоо тогтоон хятадын талд үйлчилдэг торгуудын ноёд болох Гомб, Пүрүв, Гэцлээ, Дүгүр нарыг баривчлан авчрах, чулуудайн ахалсан хэсэг тосгодыг холбосон засмал замыг таслах, модон гүрүүдийг дэлбэлэх, утасны шонгуудыг буулгах, дүгрээр ахлуулсан хэсэг Жимсайр тосгоныг бэхэлсэн цайз руу ордог 3 гүрэг устгах зэрэг үүргийг тус тус биелүүлсэн байна. Харин Эрдэнэ Очрын ахалсан хэсэг Сантай тосгон дахь Цагдаа зэргийн ангийн байрлал гарцуудыг тагнан судалж довтлон устгах даалгаврыг гүйцэтгэжээ. Тэрхүү Гомдааны зэргийн ангийн байршлыг 3 талаас нь зэрэг дайрах үед тэдний давшилтыг халахлан бэхлэлтийн хамгийн том хаалгыг хамгаалж байсан тагнуулын шилдэг ажилтан Агдан Бүүгийн Дүгэр болон Торгууд Сүрэн нар Хятадын цэргийн полимотын суман дөртөн харамсалтайгаар амьнасаа алдсан байна. Дүгрийн групп энэ ажиллагааны явцад дайсны 17 цэргийг устган, Хятад цэргийн ангийн хэрэгцээнд ашиглаж байсан 700 гаруй толгой малыг олдсон авч, босгод оролцсон торгууд иргэдэд тараан өгчээ. Улмаар Дүгрийн групп Хасгийн Хөкс өгөн толгойлогчтой 70 өрх айлыг нүүлгэн, байдаг богдод суурьшсан айлуудаа нийлүүлснээс гадна Цонж Хавайс 200 гаруй өрх айлуудыг Хятадын Пүрэмгийн эсрэг бослогт хамруулан, Осбааны босгчдтай нэгтгэж тавигдсан үүргээ биелүүлэн 1944 оны 11-р сард Эхнүтгэн эргэн иржээ.